Хэдүүлгийнхаа зорилго хэр тодорхой байх тусам хэдүүлээ илүү урт хугацаанд мотивацтайгаар хийж чадна гэсэн. Пэйжийн дотор бичигдсэн бүх зүйл блокнуудыг өөрөд машин барьдаг шүү дээ. Даад хэдүүл ихний пэйж рүү орох юм бол би ганцхан ихээ сурж байгаа биш тухайн хүмүүсийн бүр ингэ солийг сурч байгаа гэсэн тийм мэдрэмжийг авч болно гэх англи хэлээр их сурвалж гэдэг дээрээ дарах юм бол хэдүүлгийнх нь түүний оруулсан их сурвалжууд гараад ирнэ. Тэгэхээр нэг юм би дахин бичээд шаардлагагүй гэсэн үг байна. Одоо сайн байцгаана уу та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр би хэлтэй холбоотой дахин нэг бичлэгээр уулзч байгаа та баяртай байна. Өнөөдөр болохоор 2025 оны 7 сарын сүүл болж байна. Та бүхэн хэрвээ анзаарч байгаа бол 2025 аль хэдийн талаасаа халиад явчихлаа. Би болон надтай адилхан маш олон хүмүүс энэ оныхон зорилго дээрээ хэл сурнаас үл хилээ сайжруулна гэж зорилго тавьсан байх. Хилээ сурч эхэлсэн болон эхэлж амжаагүй байгаа хүмүүстэй зориулсан өнөөдрийнхөө бичлэгээ хүргэж байна. Тэр бичлэг маань та бүхэнд бас болно гэж найдаж байна. Та бүхний мэдэж байгаа чинь за мэдэхгүй ч магадгүй. Би болохоор хятад, англи, солонгос хэлний би хоёроос дээш төвшөнтэй. Миний амьдралын сүүлийн 7 жил ерөнхийдөө ингээд хэл сурахтай холбоотой өнгөрч байна ингэж орон гарan. Хэл сурна гэдэг бол миний хамгийн ойрхон сэдэв байдаг. Тийм ч учраас би хэрхэн хилээ төлөвлөдөг вэ гэдэг өөрийнхөө мастер төлөвлөгөөг танилцуулахад бэлэн болоод байна. Ерөнхийдөө би өөрийнхөө төлөвлөгөөг Notion дээр хийдэг. Notion гэж мэдгүй хүмүүс байх юм бол бас санаа зовлтгүй. Би Notion гэдэг юу гэдгийг айгүй амархан энгийнээр тайлбарлаж болно. Төлөвлөгөө маань ерөнхийдөө 3 хэсгээс бүтэж байгаа. За эхний хэсэг нь яагаад хэл сурж байгаа шалтгаанаа тодорхойлох. Дараа нь болохоор зорилгоо тодорхойлох. Би яг яагаад энэ хэлийг сурж байгаа хамгийн сүүлд нь төлөвлөх гэдэг ийм 3 хэсгээс бүтэж байгаа. Ямарваа нэгэн том ажлыг ялангуяа хэл сурнууд ч аюу том ажил шүү дээ. Маш сайн төлөвлөгөөтэйгээр урт хугацаанд хийж шарна гэдэгт итгэдэг. Дахин ч гэсэн ингээд юу хийх нь ингээд тодорхой байх үед үр бүтээлтэй ажиллаж чаддаг гэж бол боддог. Та бүхэн хэрвээ миний өдөрт 100 цаг цэжилдэг бичлэгийг үзсэн бол тэнцээ өглөө чанга уншин гэдэг бас нэг тийм арга байгаа тийм үү. Би анхны хэл сурж эхлэхдээ л ерөнхийдөө өглөө чанга уншдаг энэ аргыг хэрэглэдэг байсан. Тийм учраас энэ арга дээрээ сэтгэлээд англиар сайжруулмаар байсан ч гэсэндээ цаг зав нь болж өгдөггүй хүмүүс аюу олон байдаг тийм. Тэр хүмүүстэй зориулж өглөө болгон ганцхан цаг англи хэл дээр эссе уншиж шинэ үг цэжилдэг групп нэ гэж бодсон. Миний хувьд тэгэхээр энэ Barnes-ийн Essential Words for the IELTS гэдэг энэ номыг сонгосон. За энэ ном маань болохоор яадаг ном бэ гэхээр дотроо нэг тийм 30 сэдвтэй. Тэгээд хамгийн гоё сэдвтэй холбоотой шинэ үнүүдийг дээр ингээд тайлбарлчихсан байдаг. Миний хувьд тэгэхээр яамаар байгаа вэ гэхээр өглөө болгон одоо 6 юм уу 7 цаг цэрэнгүүтээ энэ номноос нэг сэдвийг нь уншаад дундаас нь шинэ үнүүдийг гаргаж аваад ер нь ярилцдаг team group яа гэсэн team бодолтой байна. Өдөрт 30 сэдв гэдэг маань болохоор нийт 30 өдөр болж байгаа шүү дээ. Энэ группэд 8 сарын 1-ээс эхлүүлнэ гэж бодож байна. Тэгэхээр 8 сарын 1-ээс 9 сарын 1 хүртэл 30 өдөр тасралтгүй нэг цагийг англи хэл зориулна гэсэн. Хэрвээ сурагчид байх юм бол зуныхаа амралтыг үр бүтээлтэй өнгөрүүлж болох нь. Хэрвээ ажилд явдаг хүмүүс байх юм бол зуныхаа цагийг хэл сурах зорилготой зарцуулж байна гэсэн. Би өмнө нь хятад хэлээр яг ийм групп нээжсэн. Тэр групп маань болохоор өглөө 6 цагт басангуудаа 6-аас 7 цагийн хооронд яг нэг цагийн турш яг нэг мэдхүүгнийхэн доогоор зураад ерөө мэдхүү дүрм байх юм бол ингээд тэрийгэ тайлбарлаад явдаг. Өдрөө болгон тасралтгүй өглөө нэг цаг гэж уншдаг ийм групп байсан. Би энэ маань үр дүнтэй байсан. Хэрвээ та бүхэн энэ группыг сонирхож байх юм бол энэ батлын description дээр байгаа Google Forms-ыг бөглөөд явуулаарай. Яг энэ хэл сурах мастер төлөвлөгөө маань энэ батлын description дээр байгаа. Батлын description дээр дараад өөрсдийнхөө хэлхүүг өнгөтдөж аваад яг одоо надтай хамт хэлээ төлөвлөөрэй. Төлөвлөгөөг хэлхийн өмнө та эхлээд Notion гэдэг аппликейшнийг татж авсан байх шаардлагатай. Дараа нь description дээрх линкэн дээр дарах юм бол шууд миний бэлдсэн хэл сурах төлөвлөгөөрөө үсэрнэ. Эндээс бол маш амархан. Энэ баруун талын 3 зураасан дээр дарах юм бол duplicate гэсэн бичиг гарч ирнэ. Duplicate гэсэн бичгэн дээр дарангуй таны аппликейшн руу чинь шууд үсэрж ороод хуулагдчих. Аль аккаунтн дээрээ хуулах юм бэ гэдгийг асууна. Өөрийнхөө аккаунтаа сонгоод template маань ороод ирэх болно. Миний амьдралаа төлөвлөдөг Notion бол энд байна. Энд болохоор хэл сурах гэдэг юм хуудас байгаа. Тэгээд үлээ энэ хуудсыг ажлын гэсэн үг төвөгтэй харагдаж байгаа ч гэсэндээ хамт хийгээ явах юм бол маш сонирхолтой гэдгийг би амлаж байна. За Notion гэдэг маань ерөнхийдөө юу вэ гэхээр nested page буюу хуудсан дотор хуудас байдаг team дэвтэртэй софтвер байгаа. Амьдралаа төлөвлөдөг хэсэг дотор маш олон хуудасууд байгаа. Энэ хуудасуудын нэг нь л ерөөсөө хэл төлөвлөх хуудас гэсэн. Тэгэнгүүтээ энэ хуудас дотор хэдүүлээ дахиад хуудас нэмж болно. Яаж нөхөд юм ташаа сонсч байгаа page гэж чинь бол шинэ page чинь. Тэгээд энийг хэдүүлээ шинэ page гэдэг нэрлэж болно. Тэгээд энэ дээрээ хэдүүлээ item өгч болно. Тэгээд хамгийн гол энэ дээр бас cover өгч болно. Тэгээд энэ цаанаасаа change cover гэх юм бол энэ дээр байгаа үндгүй cover зургуудаас нь өгсөн зураг ангиас авчиж болно. Дотор нь өгсөн юм авчиж болно. Тэгээд энэ page дотор ч гэсэн дахиад ерөнхийдөө шинэ page нэмж болно. MacBook хэрэглэдэг хүн байх юм бол command тэгээд энэ далийн хаалга. Далийн Бүгдээ бодлогын хаалт далийн хаалт. Манд болон далийн хаалтан дээр дарах юм бол ерөнхийдөө шууд буцчихдаг. Далийн хаалтныхаа баруун талын дарах юм бол түүний байсан пэйж рүү буцдаг. Эсвэл зүгээр л юм дээлт ингээ гараад ирж байгаа болохоор энэ хэл сурах гэдэг дээр дарах юм бол өөрийнхөө түрүүний байсан пэйж рүү буцчих болно. Notion дээр юм болгон блок болдог гэсэн. За тэрний юу жаавыг одоо чимдүүлээ. Юу ч хамаагүй ингээ бичлэхэд эдгээр маань бүгдээрээ блок. Тэгээ бид нэр энийг хүснээр ингээ зөөж болно. Эсвэл ингээд өнгийн сольж болно. Чимэглэж болно. Тэгэнгүүт саяны хэдүүлгийнхаа нэмсэн пэйж энэ ч гэсэндээ блок хэдүүлээ хаашаа ч хамаагүй ингээ зөөчж болно. Эсвэл ингээ блокоо устгасан ч болно. Хэдүүлээ хэрэггүй гэж та бид устгачих. Өөр юу байна вэ гэхээр heading гэж. Heading гэдэг маань гарчиг гэсэн үг шүү дээ, тийм? Гарчиг.
За энэ болохоор чагсаалт гаргаж болно. Чагсаалт. To-do list to-do гэж. Тэгээд энийг ингээд чекэлж болдог. Тэгээд нөгөө ч нөгөө блог болохоор хашаач ингээд зүүж болно. Миний хамгийн дуртай зүйлүүдийн дараа toggle list яадаг вэ гэхээр ямар нэг юм энэ дотор нь бичиж болдог тийм үү? Одоо нэгэд одоо жишээ нь дотор нь toggle дотор байна. Би toggle хаачих болно. Тэгээд тоглоо нэнгүүт би toggle дотор байна гэдэг тэгсэн гарч ирж байна. Toggle list дотор дахиад бас toggle list нээж болно. Database гэж байдаг. Тэгээд database гэхээр одоо ерөнхийдөө дэвтэрнүүдийн цуглуулга гэсэн. Database дотор ямар нэг юм бичээ гэх юм бол энэ маань өөрөө болдог гэсэн. Яг саяны шиг шинэ үзүүлснэ. Icon нэмж болно, cover хийж болно гэсэн. Тэгээд та хөнгснээрээ ингээд тоглоод энэ төрөөр нь оролдож үзээрэй. Нөгөө шиг хэрэг мэдгүй хүмүүс байх юм бол мэддэг хүмүүс байх юм бол ерөнхийдөө санаа аваасаа гэсэн хийж байгаа. За хэдүүлээ ингээд бичлэг рүүгээ орцгоё. За ингээд хуудасны ангууд ерөнхийдөө хэл сурах төлөвлөгөө маань харагдана. Хэдүүлээ дээрээс биш энэ доороос нь хэлнэ. Яагаад нь хэлхийг сурч байгаа. Тэгээ хэрэг цаг зарцуулж чадхаа ерөнхийдөө төлөвлөн гэсэн. Энэ айгүй энгийн сонсогдож байж магадгүй л дээ. Гэхдээ хэдүүлэнгийнхэн зорилго хэр тодорхой байх тусам хэдүүлээ илүү урт хугацаанд мотивацтайгаар хийж чадна гэж ойлгож байна. Тэрхэндээ тодорхой харуулахын тулд бүгдийг хийж байгаа шүү. За ямар хэлнүүдийг сурахыг хүсэж байна. Нэг хэл хэрвээ сурж байгаа маань бичээд өгч болно. Тэгээ бас яг тодорхой ямар хэлнүүд юу сурахыг хүсэж байгаа юм бэ гэдгийг энэ дээрээ бичээд өгчих юм бол зүгээр гэж бодож байна. Дээрээс нь би ямар хэл сурмаар байгаа вэ гэхээр би монгол бичих сурмаар байгаа. Яагаад гэх юм бол би монгол бичээр ерөнхийдөө уншиж чаддаг. Гэхдээ бичиж чаддаггүй тийм монгол бичиг ер нь дундаа ингээд сураад тэгээд цаашаа ерөөсөө сураагүй монгол хүмүүртлээ монгол бичгээр ингээд бичиж чаддаг болохоор бас одоо жоохон тэмхний санагддаг учраас би монгол бичгээ сурмаар байгаа. Тэгээд тэрийг зорилгодоо биччихээ. Тэгээд яг одоогийн байдлаар ямар хэлээр чухалж хэлж байна гэхээр би хятад болон монгол бичгийг бол одоогийн байдлаар би энэ жилдээ ялангуяа ахи гэж юусаа бодохгүй бай. Миний хамгийн одоо энэ жилийн чухалчилж байгаа хэл болохоор солонгос хэл байгаа. 7 хоног хэдэн цаг зарцуулах боломжтой вэ? Миний хувьд тэгэхээр энэ жилийнхаа зорилготой англи дээр болохоор IELTS оноо яагаад гэх юм бол миний өмнөх IELTS-ийн оноо маань одоо 2 жилийн хугацаатай байдаг шүү дээ. Тэгээ хугацаанд дуусчихсан. Тийм учраас IELTS-ийн оноо авах хэрэгтэй. Солонгос хэл дээр болохоор би topic 6 амаар байгаа. Тийм учраас ялангуяа одоо зуны амралт болж байгаа шүү дээ. Зуны амралт болж байгаа учраас амьдралынхаа хажуугаар хэлээ сурж байгаа хүмүүсийг бодох юм олон цаг зарцуулна гэж бодож байна. Тийм учраас 4 цаг зарцуулна гэж бодож байна. Эхний хэлж байгаа тэгмүүд хэл тосборд хэдэн цаг зарцуулахад бэлэн байна вэ гэдгийг нөх юм бол дотор нэг бүснэгт гарч ирнэ. За энэ бүснэгтэн дээр сурж байгаа хэлнүүдийг бичээд өгч нь англи хэл болон солонгос хэл. Тэгээ дөрөвний ихтэд болон монгол шиг бол нэмж болно. Гэхдээ би бол нэмэхгүй орчих. Яагаад гэх юм бол энийг зөвхөн та бүхэнд харуулах гэж гаргаж байгаа учраас англи хэлийг болохоор би нийт цагийнхаа 80% ер нь зарцуулна гэж бодож байна. Яагаад гэх юм бол би IELTS шалгалтыг төгөлж өгнө. Солонгос хэлийг болоод ирэхээр 20% нь хийн гэж бодож байна. Өөний нэрээ 7 өдрийн би 6 өдөр 4 цагаар хийн гэж бодож байгаа учраас энэ 24 цаг шүү. Тэгээд би өдөрт хэдэн цаг зарцуулах гэж байна. Тэгэхээр нийт цаг гэдэг дээр хэдүүлээ энэ 7 хэдэн цаг зарцуулах бичээд өгнө гэсэн. Тэгэнгүүт арчлт нь юу гарч ирэх вэ гэхээр хэдүүлээ 7 нэг хэдэн минут энэ цагтаа зарцуулах вэ гэдгийг эдгээр танаас бодогдоод гараад ирнэ гэсэн. Одоо энэ чинь 1152 минут буюу 19 цагийг ерөөхдөө англи хэл зарцуулсан. Солонгос хэлэнд болохоор ойролцоогоор 5 цагийг зарцуулна гэсэн. Энэ маань юунд хэрэгтэй вэ гэхээр дараагийн хэсэг нь болохоор хуваараа гаргах байгаа. За энэ дээр хэрэгтэй гэсэн. Тэгэхээр англи хэлэнд 19.2 цаг гэхээр бараг л 20 цаг гэсэн үг шүү дээ, тийм. Тэгэхээр 19.2 цагийг хэдүүлээ 6 өдөрт хуваах бол өдөр болго англи хэл хийн гэж бодоод 6 өдөрт хуваах юм бол өдөрт нэг 3.5 цаг орчим англи хэлээ хийж таарч байна, тийм. Тийм учраас тэрийг энэ дээр бичээд өгнө гэсэн. Тэгэхээр англи хэл би монгол нэгэд хийн. Энийг копи гэж ерөнхийдөө өдөр болгон англи хэлийг 3.5 цаг цагаар нэг бичээд өгнө гэсэн. Тэр өдөр болгон 3.5 цаг англи хэлийг нэгэн цаг болгоно гэсэн бодлоо байна. За тэгмүү солонгос хэл болохоор бараг л 5 цаг байна, тийм. Тэгэхээр би өдөр болгон нэг цагийг ерөнхийдөө солонгос хэл хий гэж бодож байна. Тэгэхээр нэгд өдрийг алсаад ягаад гэх юм бол Солонгосын эхний өдрийг би хүн хэвшүүлмээргүй. Тийм учраас нэгд өдрийг алгасаад 2 дахь 3 дахь хүртэл солонгос хэлээ хий гэж бодъё. За дараагийн хэсэг маань болохоор эксрулжаа бичээрэй гэж байна. Яагаад эксрул чухал вэ гэхээр яг нэг хичээлээ хийх гэдэг юм уу яг хаанаас эхлэхээ мэдгүй юм тохиолддог шүү дээ. Тийм учраас бүх зүйлийг нөгөө түрүүн тодорхой байлгана гэж ярьсан учраас энэ часааж бичиж өгөх хэрэгтэй гэсэн. Тэгээ дараагийн хүснэгтэд маань энэ хүснэгт маань хэрэг болох учраас энэ хүснэгтийг бас битгий алгасаарай. Пэйжүүд дээрээ дараад жишээ нь одоо миний хувьд л тэгэхээр grammar news-ийг бол англи хэл дээрээ хэрэглэн гэж бодож байна. Grammar news-ийг мэдхгүй байх юм бол надаас асууя болов хүмүүс англи яаж сурсан бэ гэж асууж байсан. Grammar news дээр болохоор би сурч байсан. Анхан шатны, дунд шатны, агсан шатны гэдэг энэ 3 намтай. Одоо бол дахиад аялал зуршилт өгөх гэж байгаа учраас түрмээ дахиад харъя гэж бодож байна. Хэл гэдэг дээр нь болохоор би англи хэл дээр хэрэглэн гэсэн маа. Хэрвээ та бүхэн хэл нэмэх бол энэ дээр шууд бичиж өгч мэ гэсэн. Одоо Орс хэл сурж байгаа хүмүүс ахын бол тэгээ Орс гэдэг юм бол шууд энэ дээр нэмэгдэх боломжтой гэсэн. Эсвэл ингээд энэ 3 цаг дээр дарангуудаа устгахчиж бас болно. Солонгос хэл сурдаггүй хүмүүс бас байж болно шүү дээ. Яаж л өөрийнхөө янзлж болно гэсэн. За ямар чадвар вэ гэхээр миний ер нь стандарт орж ирсэн чадварууд эднэр ахгүй.
одоо grammar-ийн news маань 4-ийн ном учраас би 4 гэдгийг сонгочих. Тэгэхээр та бүх ингэж бас 4 нэмэхээр бол ингэж хүснээрээ бас ингэж нэмчихэж болно. Миний бодлоор тэгэхээр эдгээр хангалттай гэж бодож байгаа шээс ингэж орхичих. Лонс хэлбэр болохоор би ийм сангийн нэг ном байгаа. Тэр сангийн ном болохоор бас аюул байсан болохоор лонс хэлбэр байгаа сангийн мэдээнүүдийг тагцлаад эдгээр наашин нүд ингэж хэлбэрсэн болохоор байна. Тэгэхээр энэнийг болохоор би бас бичиж сангийн намаас биш нэг унших болон дүрмээ биш шүү. Энэ цагаан ерөөдөө сурах гэсэн юм биш. Бас өөр юу байж болох вэ гэхээр BBC English байж болно нэрээ. IELTS-ийн ялангуяа ажиллах гэж байгаа хүмүүс ах юм бол British accent-аар ажиллалтаа өгөх хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Тийм учраас яг British дээр мэдээ унших юм бол сонсголт хэрэгтэй гэж бодож байна. Бүх их сурвалжуудад доошоо цуулаад бичиж нэмж өгнө гэсэн үг. За миний бодлохоор үзүүлж байгаа учраас зүгээр юм хэлчихээд архичихъя. За ингээд ямар ч тач зорилгоо тодорхойлчлоо. Ямар хэл сурмаар байгаа тодорхойлчлоо. Тэдэн цаг зарцуулахаас тодорхойлчлоо. Тэгээ хэдүүлээ хаашаа явах вэ гэхээр нөгөө нэг дэшегээ явангуудаа баруун талаас нь эхлээд зүүн тал руугаа ингэж юм гэсэн. За хамгийн баруун талаагаа зөв болохоор зорилго гэж энэ хэлээ зорилгоо тодорхойлно. Зорилгоо тодорхойлж байж мэдээж түрүүний хэлсэнчлэн урт хугацаанд энэ хэлээ сурна гэсэн үг шүү дээ тий. Дараа нь харахад ч гэсмэд өөрийгөө би яг энэ үед энэ зорилготой хэлээ сурч байсан юм биш үү гэж харах зорилгоор энэ хэсэг бол бичсэмжлэг айгу урт болчих юм гэж бодсон учраас хэлээд юм биччихсэн байгаа. Та хэд бол таагаа юу бичиж болно. Миний бодлоор тэгэхээр англи хэл сурж байгаа зорилго болохоор англи хэлээр ярьдаггүйсэн хүн байсан ч гэсэндээ дундаа англи хэлээр хоорондоо харилцах боломжтой. Тийм учраас англи хэл бол ойлгомжтой. Дээрээс нь маш олон эрдэм шинжилгээний ажлуудаас англи хэлээр бичсэн байдаг. Тийм учраас англи хэл сурах зорилго ингээд биччихсэн байгаа. Солонгос хэл болохоор би угаасаа солонгос их сургууль сурж байгаа. Тэгээ их сургуулаа амжилттай төгсөх багш нартайгаа мэргэжлийн талаар гүнзгий яриа өрнүүлэхийн тулд би солонгос хэлээ сурмаар байгаа. Тэгэхэд хэлийг анх сурч ирсэн зорилго маань болохоор ерөнхийдөө тодорхой байгаа. Тийм бол айгүй жоохон махтаас сурчихсан зүгээр л сурагдчихсан болохоор гэх юм уу. Тэгээ одоо ингээд бодох нь хятад гэдэг маань болохоор бас айгүй том зах зээл. Дээрээс нь хятад хэл дээр ч гэсэндээ маш олон эрдэм шинжилгээний ажлууд байдаг. Тэгэнгүүт орнуудын эрдэм шинжилгээний ажил болон өрнөдийн эрдэм шинжилгээний ажлууд чинь өөр шүү дээ тийм учраас нурааныг асуудлыг илүү олон талаас нь харахын тулд хятад хэл дээр ном уншдаг боломжтой байгаа. За монголч бол ойлгомжтой. Би илүү монгол хүн гэдэг утгаараа солио илүү архимаар мэдрэхийн тулд монгол бичгээ сурмаар байгаа. Илүү тодорхой байх тусам сайн гэж бодож байна. Тэгэхээр одоо 2000 шиг дахиад 100 холбоо гэдэг ч юм ингээд үнэхээр хиймээр байгаа бүх юм ангиар бичээрэй. Маш тодорхой бичих хэрэгтэй. Бид харуулах гэж болохоор айгүй цөөхөн байгаа. Тэгээд энэ дээр та бүхэн үнэхээр их юм бичих тусам сайн гэж бодоод зингэсгийг хийгээрэй. Тэгээд та бүхэн хэрвээ энэ дээр нэмээд 1 сарын зорилго, 7 сарын зорилго гэх юм бол хүснээрээ бичиж болно. Таалтны зай байгаа тэгэхээр энэ дээр нэмээ бичих болно. Миний бодлоор тэгэхээр ийм 4 хэл эхний ээлжинд чухал байгаа учраас 4 хэлээ бичсэн. Нэрээ та бүхэн нэг хэл сурч байгаа юм бол эднэрийн зүгээр хэлээ тэгээд тусгарчих болно. Тэр маань ч гэсэндээ блок шүү дээ тий. Тийм учраас энэ ч бол эсвэл дахиад хэл нэмээр байх юм бол нэмчихэж болно. Дараагийнх нь хэсэг маань юу байгаа вэ гэхээр журнал гэдэг хэсгээр ерөнхийдөө хэдүүлээ юу хийх вэ гэхээр яг өнөөдөр юу хийж сурсан бэ гэдэг тэрийгээ дүгнэхийн тулд энийг хийж байгаа гэсэн. Чи надаа нэр дээр эхний хичээл би солонгос хэлний эхний хичээлийг үзсэн. Тэгээ өнөөдөр чинь 2025 оны 7 сарын 20 гэдгийг ингэ сонгоод өнөөдөр би үсэг сурсан. Бидгийг ингэ бичиж өгчнө гэсэн. Тэгээд энэ маань болохоор амархан байсан, хэцүү байсан, үр бүтээлтэй байсан, 1 цагийн дотор дуусгасан гэдэг энэ дээр агуулга дээр асан бүх юм бичиж болно гэсэн. Та үргэлжлүүлээд 7 хоногийн төлөвлөгөө гэдэг нь болохоор хэдүүлэн хамгийн чухал хэсэг байгаа. За би болохоор түрүүний нөгөө нэг англи хэл 3.5 цаг гэдэг бүдгийн журлаад өгсөн гэх юм бол харахад илүү амар. Гэхдээ та бүхний хувьд юу хийж болох вэ гэхээр энэ дээр нэмэнгүүтээ mock test хийн 50% зэвсэг энэ дээр бичиж өгч болно. Миний бодлоор тэгэхээр өнөөдөр хийх зүйлс дотор бичих юм бол илүү надад хэлбэр байдаг. Өнөөдрийн хийх зүйлс болон бүх хийх зүйлс гэсэн хоёр хэсэг байгаа. Хэдүүлээ 7-ны төлөвлөгөөгөө бүх хийх зүйлс гэдэг дотор бичиж өгч болохоор байлиг оруулчихсан юм байна. New page дээрээ дарах юм бол одоо хийх ёстой зүйлээ нэмж болно гэсэн үг. За тэг ямар хэл дээр хийж байгаа сонгоод өгч болно. Англи хэл дээр их сурвалж гэдэг дээрээ дарах юм бол хэдүүлэнгийнх нь түүний оруулсан их сурвалжууд гараад ирнэ. Энэ айгүй хөөрхөн байгаа сте тий. Тэгэхээр түрүү нөгөө нэг их сурвалжууд дээрээ сурвалжуудаа доошоо цуулаад бичсэн шүү дээ тий. Тэнгуут одоо их сурвалж гэдэг дээрээ дарах юм бол хэдүүлэнгийнх нь цуулсан их сурвалжууд гарч ирнэ. Энэ бол айгүй хөөрхөн гэж би боддог. Айгүй амар санагддаг. Тэгэхээр нэг юм би дахин бичиж авах шаардлагагүй гэсэн үг байхгүй. BBC English гэдэг амттай сонсож байсан. Podcast нэг амттай podcast танаа би хасаж ирсэн юм болон би зүгээр энэ дээр шууд нэмийг бичиж болно. Заавал их сурвалж гэдэг бас түрүү бодох шаардлагагүй. За тэгээд дуусгах хугацаагаа би өнөөдөр бичихье. Тэгээд ингээд орхичихно. За ингэнгууд хэдүүлэнгийнхэн 7 хоногийн төлөвлөгөө болж байгаамаа. За хэл сурах гэдэг рүүгээ буцаж ороод одоо хэдүүлээ өнөөдрийн төлөвлөгөө гэдэг рүүгээ зарах юм бол түрүүний бидний хам 7 хоногийн төлөвлөгөө гаргах. Тэгэнгүүт хэдүүлээ энэс зөвхөн өнөөдөр гэдгийг сонгох юм бол түрүүний бүх хийх зүйлс дотроос зөвхөн өнөөдрийн 7 сарын 20-ны хийх зүйл гарч ирнэ гэсэн. Тэгэхээр энэ маань болохоор хэдүүлээ
mock test хийх. Өөрийгөө эдийн засгийн өнөөдрийн төлөвөндөө харж болно гэсэн үг. Тэгээд хамгийн их өөрхөн нь дуусгасан гэдгийг дарах юм бол маань алга болчих. Тэгээ бүх хийх зүйлс дотор маань болохоор гараад ирнэ гэсэн үг. Нэгэд төр орчиход. Гэхдээ миний хувьд өдөр болгон орч хийх юм чинь юм хэцүү байхгүйгээр олон хуц руу орохгүйгээр зөвхөн хамгийн урд хараад бол амар байдаг гэж боддог учраас хийх зүйлсийг шууд юун дээр ч дарах шаардлагагүйгээр өнөөдрийнхөө хийх зүйлсийг харж болно гэсэн. Энэ дээрээ та бүхэн өнөөдрийнхөө хийх зүйлсийг төлөвлөж болно. Эсвэл өнөөдрийн төлөвлөгөө гэдэг үг гаргаж хийж болно. Яагаад би энэ ч тусдаа хуц үсгсэн бэ гэхээр дадлан та бүхэн ч гэсэн ингэ хүссэн болгоно нэмжиж болно гэсэн. Google list гэж юм уу те. Дотор нь өнөөдрийнхөө журналыг хийдэг ч юм уу те. Гэсэн болгоно нэмж болох юм арга зай үлдээсэн ойлгож болно. Үргэлжлүүлээ дараагийн надад айгуу гой санагддаг гэсэн маань ямар хэсэг вэ гэхээр энэ сурч буй хэлнүүд гэдэг дээр ингээд сурч байгаа хэлээ юм надад жишээ нь хэл англи хэл гэмээр icon дээр хэлүүлээ. England-ийн далбайг оруулаад өчр болно гэсэн. Тэгээ хамгийн хөрхөн cover зургийг оруулж өгч болно. Тэгээ cover зургийг хадгаллаа. Энэ дээрээс надад бол энэ айгуу хөрхөн юм шиг энийг сонгочихъя. Тэгээ сурч эхэлсэн би яг үндэ англи хэлээр сурч эхэлсэн мэдгүй байна. Тэгэхээр 2015 оны классаар харин гэж сүүлд хичээлсэн юм аа өнөөдөр хичээлсэн гэж биччихээ. Тэгээ хамгийн хөөрхөн нэг чи хэрэг дан сурсан гэдэг дээр хэдүүлэн тийм хэдэн өдөр энэ хэлээ сурсан бэ гэдэг нь гарч ирнэ. Би болохоор англи хэлийг сураад 3653 өдөр болсон. За хэдүүл эхний пэйж рүү орох юм бол би ганцхан эхийг сурж байгаа биш тухайн хүмүүсийн бүр ингэ соёлыг сурч юмдаа гэсэн тийм мэдрэмжийг авч болно гэх юм уу. Тэгээ сурж байгаа бүх хэлээ нэмжинэ гэсэн үг. Ингээд ерөнхийдөө их сурж байгаа бүх хэлүүд энэ чинь нэмчлээ. Тэгээ ингээ харах юм бол амар хөөрхөн харагдаж байгаа сте тий. Тэгээд энэ дээр хэдүүлээ шууд харах юм бол хизээнээс эхэлж сурсан хэдэн өдөр сурсан болон сүүл сурсан өдөр ингээ харагдаж байгаа. Хамгийн сүүл хичээлсэн хэл нь төрүүлж хайх гэсэн үг. Одоо жишээ нь англи хэлийг би өнөөдөр сурсан гэж оруулсан бол би хэдүүлээ 7 сарын 8-нд орсон гэж оруулсан гэхээр хэдүүлээ нэг жилийн дэвтэр маягаар ашиглаж болно гэдэг нь хамгийн хөөрхөн. Жишээ нь англи хэлэн дээр түүний маань бас хийх зүйлс ингэснээр маань энэ дээр тэгээ харагдана гэсэн. Тэгээ хэдүүлээ яаж болох вэ гэхээр энэ дотор нь зөвхөн хэл гэдэг дээр нь зөвхөн англи юм уу эсвэл солонгос хэл гэдгээ сонгоод би нэр л англи хэлийг сонгох юм бол миний хийх зүйлсийн жагсаалтын зөвхөн англи хэл дээр байгаа хийх зүйлсүүд гарч ирнэ гэсэн. Хэдүүлээ их нэгсрүүлчихсэн дээр харагдана. Тэгээд энэ дээрээ хэлээ зөвхөн англи хэл дээр сонгох юм бол бидний зөвхөн англи хэл дээр байгаа хэсгүүд харагдана гэсэн. Тэгээд доотлынхан нөгөө house escapable хийж болно, stretch-уудыг бичиж болно. Миний болохоор хийх туртай зүйл юу вэ гэхээр би toggle list-ийнхүүтэй тэр өдрийнхөө ингээ хичээлийг татвар хийж байгаа ч юм lesson нэг юм уу би тэр өдрийнхөө үзэж байгаа дүрм ч юм уу эсвэл шинэ үг ч юм уу тэрийг ингээ бичих туртай их мэдчихлэнгээр тэмдэглэлийн дэвтэр маягаар ашиглана гэсэн. За ингээд ерөнхийдөө бол энэ template маань болж байна. Чи байгаа энэ код байгаа зэн код хийчихснээр та бүхэн хүссэн тэр одоо та үгээр ингээ өөрчилж болно. Миний хувьд та код болохоор энэ тийм учраас та бүхэн энэгээр нь хадгалж болно. Өөрийнхөө өөрчилж болно. Бүр ингээд энэ эможиг нь хөтлөж болно. Эсвэл энэ icon-ыг гэсэн хүснээр өөрчилж болно. Ерөнхийдөө л хүснээр өөрчилж болно гэсэн. Өөрийнхөө хүссэн тийм төлөвлөгөө бүтээгээрэй гэж хүсэж байна. Миний хувьд л ажилтдаг төлөвлөгөө болохоор энэ тийм учраас та бүхэн энэгээ хуваалцлаа. Энэ бичлэг маань та бүхэн тусалсан гэж найдаж байна. Хэрвээ тэгсэн бол subscribe дараарай. Тэгээд дараагийн хамтлагаар уулзлаа. Түр баяртай.